2 дугаар Самуэль 21 дүгээр бүлэг. Давидын үед жил дараалан 3 жилийн турш өлсөглөн болсонд Давид эзний оршихуйг эрэлхийлв. Тэгээд эзэн энэ Гебион хүмүүсийг алсан Саул болон түүний цуст гэрээс болсон юм. Тэгээд хаан Гебион хүмүүсийг дуудан тэдэнтэй ярав. Гебиончууд бол Израилийн хөвгүүд биш. Харин Амаричуудаас үлдсэн хүмүүс бөгөөд Израилийн хөвгүүд тэдэнтэй гэрээ байгуулсан боловч Саул Израильчууд болон Иудачуудад таашагдахын тулд тэднийг устгахаар ирмэлцэж байв. Тэгээд Давид Гебион хүмүүст "Би таандрын төлөө юу хийх ёстой вэ? Намайг юу төлөвлөл та нар эзний өвийг өрөөж болох уу?" гэхэд Гебиончууд түүнд "Саул болон түүний гэрээс алт мөнгө авах хэрэг бидэнд байхгүй. Мөн Израильд ч хэн нэгнийг алах бодол бидэнд алга. Би та нарын юу хүсснийг хээж өг болно. Биднийг Израилийн газар нутгаас үлдээлгүй устгахаар төлөвлөж байсан хүнийх нь ховд хөвгүүдээс нь 7 хүнийг бидэнд тушааж өгөх дүн. Бид эзнэр сонгогдсон Саулын Гибиад эзний өмнө тэднийг дүүжлэн алах болно. Тэднийг та нар төх болно." Гэвч хаан Саулын хүүгүн болох Йонотны хүүгүн Мефибошетиг үлдээв. Давид болон Саулын хүүгүн Йонотны хооронд эзэнт тангаргалсан тангаргийн улмаас амьд үлдээжээ. Тэгээд хаан Аягийн охин Респагийн Саул төрүүлж өгсөн 2 хүүгүн буюу Армони Мефибошет мөн Саулын охин Мирабийн Михолот хүн Барзилан хүүгүн Адриэлд төрүүлж өгсөн 5 хүүгүүдийг авч Гебиончуудын гарт өгөв. Тийхүү тэднийг эзний өмнө уулан дээр дүүжилж алав. Ингээд 7 хүн хамтдаа өгөв. Тэд 10 хураах үеийн эхний өдрүүдэд алагджээ. Аягийн охин Респа таар авч хадан дээр дивсэн суугаад ургац хураахаас ахуулан тэнгэрээс бороо тэдэн дээр орох хүртэл өтрөн тэнгэрийн шувууг шүнэн хээрийн араатныг үргэн тэдний цогцост ойр тулсангүй. Саулын татвар эм Аягийн охин Респагийн юу хийснийг Давидад хэлэхэд тэр явж филистчүүд Саулыг Гилбод алсан өдрөө Бетшаны талбайд Саул Йонотныг дүүжлэхэд тэндээс тэднийг хулгайлан авсан Ябиш Гилядийн хүмүүсээс Давид тэр хоёрын ясыг авав. Давид Саулын болон түүний хүүгүн Йонотны ясыг тэндээс авчрав. Мөн дүүжлэгдэн өгсөн хүмүүсийн ясыг ч тэр цуглуулав. Ингээд тэд хааны тушаасан ясаар бүгдийг үлдэн Саул болон түүний хүүгүн Йонотны ясыг Бениамины нутгийн Зеладах эцэг Кишийнхэн булшинд оршуулв. Түүний дараа энэ нутгийн талаарх залбирал болон гуйлт бурханд хүрв. Филистчүүд дахин Израильтай дайтав. Давид зарснартайгаа хамт явж филистчүүдтэй тулалдах зур Давид эцэж ядарсан байлаа. Рафагийн буюу аварга биетний удмын нэг хүн Ишби Биноб Давидыг алай гэсэн бодолтой байв. Түүний жадны хүнд нь 300 шикел хүрэл бөгөөд тэр шинхэн элд зүүсэн байв. Гэвч Зэруагийн хүүхэн Абиша Давидад туслан филистчүүдийг цохиж түүнийг алав. Тэр үед Давидын цэргүүд түүнд тангаргалан "Израилийн гэрлийг унтраахгүй тул та дахин бидэнтэй хамт тулалдаанд бүү гарахт үн" гэж өгүүлв. Түүний дараа Гобот филистчүүдтэй дахин тулалдаж Хүүши хүн Себека Рафагийн аварга биетний удмын Сафиг алав. Дахиад Гобот филистчүүдтэй тулалдахад Бетлехемийн хүн Ера Орегемийн хүүгүн Елханан Гид хүн Голиатыг алав. Голиатын жадны ишин нэхмэлчний гогдогч мод мэт байв. Бас Гатад дахин тулалдаан болоход тэнд гар хөлийнх нь хуруунууд нь 6 бөгөөд бүгд нийлээд 24 хуруутай аварга биетэн ир байлаа. Тэр ч мөн Арафагийн аварга биетний удам байв. Тэрээр Израилыг доромжилсонд Давидын ах Шимагийн хүүгүн Йонатан түүнийг цогж алав. Гатад Рафагийн аварга биетний удмынханд төрсөн эдгээр 4 хүн Давид болон түүний цэргүүдийн гарт алагдав.